Эй, сайн байцгаана уу? Таны 2021 контент эхэллээ. Таны 21 аймгаар үнгүү тоглолт хийж байгаа. Яг одоо хөвсгөлд тоон технар маань очсон байна. Хэдүүлээ холбогдоцгоё. Ерөнхий ивент тэтгэгч Ice Mark. За сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Танад 2021. За, Хөвсгөл аймаг дээрээс үргэлжилж байна. За, ингээд аймаг дээр үргэлжилж ирсэн байна. Контент маань ийхүү эхэлж байна. За, Хөвсгөл аймаг болвол за, манай тоонтын продюсер Дэгэ бит хоёрын төрсөн нотог. За, дошин дээрээ ирсэн байна. За, ингээд энэ дугаарыг Халуна бит хоёр хөтөлж явуулнаа. Ийхүү хөтлөөд явуулнаа. За, явъя. За, тэгээд соёмц цогцлбор дээр ирсэн байна. Маш шинэ тэн байгуулт хийгдсэн байна. За эндээс манай айлал эхэлж байна. Ингээд Хөвсгөл аймагт тавта морилно. Ерөнхий ивент тэтгэгч Эрхэт Монгол Групп. За өмнөжил битээр бас энэ ирж ирсэн. Тэгээ энэ үг хамгийн гоё үг байгаа. За харах юм бол ай дуусахаас өмнө бүжгэл, амьдрал дуусахаас өмнө дурл, хайрл, айл гэдэг ч байгаа. Тэгээд энэ бол маш гоё таалагддаг. Тэгээд үргэлж яг энэ үгийг бас ин тэн гэж постлаад өгдөө би. За бүжгэлхөө. За энд хасуудын гоё хайраа мөнхөлдөг юм гоё цайж нэрээ бичээд гоё төгчдөг юм гоё хэсэг байна. Тэгээд хараа хоёлаа бас цоож аваад төгччихв. А тихүү. Хамтрын ажиллагч өвгтийн тусламжийн утас 108. За тэг Монголдо бас хамгийн томд тооцогдох Алтан соём. Хөвсгөл аймгийн Мөрөн хотод яг ингээд байгуулагдсан соёмц цогцолбор гэж нэрлэдэг энийг. Тэгээ шинэ бүтээн байгуулалт. Тэг мөрөнд ирсэн хөвсгөл ирсэн хүн болго энүүгээр ингээд одоо хурж ирж сонирхдаг тийм. Мөрөн хотод ирүүлсэн бас энэ соёмбыг бас сонирхоорой тийм. Ийш харах юм бол мөрөн яг тэр чигтээ харагдж байгаа. Мөрөн өөр яг юм гоё юм тэгш тал байрладаг. Хойтлыг нь яг энэ дулааны ингэр гэдэг энэ уулыг дулаан уул гэдэг за юм. Яг энэ урд хэсгийг нь бол эрчмийн нуруу гэдэг юм том уул байгаа. Ийшээ бас гоё харагд. Ийшээгээ хатгал. Одоо бидний хөвсгөл далаач яг ийшээ гараа явдаг байхгүй юу? 50 энергийн төсөв. Тий. Тэг хөвсгөл далаа явах замд яг энэ алтан соём байдаг. Улаанбаатар ийшээ. За ангил дүрэн зүг байна да. Хамтран ажиллагч Витавит. За өөрийнхөө яг жигэл дошин дээр ирлээ. За эргийн 72 гэдэг байр. 72 айлын орос улстай. Энэ голын эргийн байр гэдгээрээ манай хөсгөл, манай мөрөнгө бол үлээ алдартай байр байгаа. Тэ? Жигхэн сүүлийн үед бас оддын отхон гэж нэрлдэг болсон байлээ. За эргийн 72-оос яг урд дуурд одоо ингээд дэлгэр мөрийн гол урсж байгаа алдарт. Одоо манай дээгийн нэр чинь дэлгэр мөрийн шттэ. Тэгээд яг энэ голын нэрээр дээгийг нэрлсэн. Тэгээд сүмөрөө одоо дэлгэр мөрийн гол руу очицгаая. За хөсгөл далайг бол угаасаа хүн болгоо гэсэн мэднэ. Тэгээ угаасаа үзүүгүй хараагүй байхгүй бах. За дэлгэр мөрөн голыг харин тэр болгоо хүмүүс мэдхгүй байгаа. Дэлгэр мөрөн гол нь одоо бас хөсгөлийн яг төвийн хажуугаар ингээ урсдаг. За их нь бол бүр нэлээд цаагуур том гол нь урсж байгаа. Энэ нь бол нөгөө салаан байгаа. Энэ салаагийн зүгээр ингээч юу зохиомлоор яг энэ хэсгийг ингээч экскаватор ухаж тийм үү? Ухаж гаргасан байхгүй юу? Тэгээд яг энэ төв рүүгээ ойртуулж хүүхдүүд ингээ сэлж мэлэх гэж. Хөсгөлийнхэн бол бүгд л яг мөрөнгийнхэн эндээ сэл сурсан байдаг. Тэгээ хөсгөлийн хөвгөт яг мөрөнгийн хөвгөт болохоос нь тэгээ зум бол үнэгүүр одоо ингээд баянга. Тэгээ үнэгүүр байнасаа гарч ирээл тэгээл тэгээ өдөржингөөс хилээлээ. Хилээ байдаг. Хоол ундаа аваад гадагш төгсөө. Эндээс хилээл нүүр нь ингээд цахлаатай бол ингээд цав цагаан болцсаа. Ингээд өнгөн гоотл ингээд цагаан юм гоож. Хамтран ажиллагч UB Hero.
Demори чи бидний хүлээсэн хавар ирлээ чиний хэд улаан хүмүүрийг дийлээ зэрчэндээ харийн үсээ бид ирлээ айду болгой нанана. За ингээд Ариа кафе дээр ирлээ. Мөрөнгийн төвд бас хөг залууж уудыг чөлөө цанга өнгөрөх маш гоё газар нээгдсэн байна. Бас гоё кафе гардаг, кейк гардаг. За тэгээд бас давхар хүүхдийн юм англи хэлний юм юу байд юм бэ? Сургалтын клуб байд юм байна. Тэгээд чөлөө цагаараа ирж ингэж гоё кофе уунга англиар ярьж байгаа юм байна. Нээс яг хоо англиар. Би чинь хаач утсан нэг англи үгтэй. Listen to my heart. За тэгээд гоё газар нээгдсэн мэй те анда. Бид эдгийг байхад ийм газар байгаагүй шүү дээ. Ингээд гоё суучих газар байдгүй те. Өөрөөр хэлбэл яг залуучуудад яг суугаад нэг чөлөө цагаа өнгөрөөчдөг юм газар байхгүйсэн шүү дээ. Манай Ари дүү маань бас айгүй гоё юм байна. Хатгалт бас тий. Хатгалт бас салбар нь байгаа гэсэн. Тэгэхээр манайхан бас хүсгэлээр айлуул бас мөрөнд төх салбар, хатгалт салбараа нь бас үйлчлүүлээрэй. Тэгээ бас бидний нэртэй гоё юм. Кейк үл би кейк хийсэн байна. Аригийн хамтаа маш их баярлаа. Мөстөө кофесэн баярлаа. Хамтын ажиллагч World Mongolia. Зайка юу цоч. Баста оруулсна. Муухан эзнэ гэж эзлэг айхулаа суучин. Сая өөрийнхөө нэрийг эдцсэн. За. Угаса тийм үү? Энэ Ариа Кариб кафе руу орсож байгаа миний нэртэй кейк үү? Тэгээ бидний тоглолт өчтөр байж байгаа. Өнөөдөр бас баста оруулсна. Оруулсан шүү дээ. Шалтгаан цаг агаар маргаш бороотой юм биш үү? Харин тэ. Ирүү үе бороотой гэсэн мэт байсан. Тэгэхээр бороод угаса тухтай байж болохгүй тий. Тэгээ бид чи хот зам туулаад ирсэн. Архангаас нааша чин өдөржингөө шинжингөө яваад өглөө орж ирсэн шүү дээ. Тэгээ яг нэг альчаалаа тайлбар яг энэ Ариа кафе. Аа. Хатгал дээр бас салбартай байт юм байлээ. Аа. Тэгээд энд гоё яваад ороод сэтгэл сэргэж ий сайхан байл. За за хэдүүлээд хөдөлгөө дараагийнхаа. За тэгээ. Одоо бүгд нэг шиди орон гээд гоё газар руу очих гэж байна. За тэндээ салинатаа уулзцай бүгд ээ. Хамтын ажиллагч M Music. Аа манайхаа ерөнхийдөө шиди орон гэж та бүхэн мэдж байгаа хэ тээ. Одоо энэ байгуулагдаад 17, 18, 19 оноос хойш нэлээ Улаанбаатар хотод бол нэлээ хоёр төв байгуулагдаад аюугаа үйл ажиллагаанд нь яваад эхэлсэн байгаа. Манай одоо яг хөсгөлтөө амьдарч байгаа Улаанбаатарт сураад төгсөөд ирсэн залуучууд өөрсдөө санаачлаад ерөөсөө хөсгөл 10 жилийн өмнө байсан яг тэр байрандаа байгаа зэна. Гоё орчинд орж сургалт авах юм өөрийгөө хөгжүүлэх юм алга. Тэгэл энийг ерөөсөө шууд худалдаж аваад яг ич хэдийн орнох шиг гоё орчинтой болгоё. Хамгийн гол нь бидний яриад байгаа орчин шүү дээ бас тий. Орчин байх хэвээр үнсэн санаа нь гоё байх хэвээр сургалт одоо бүх юмнууд үн төлбөргүй байх хэвээр. За ерөнхийдөө бол нэг иймэрхүү асуух юм байвал надаас ч дээ манай залуучдаас асуух байх шүү. Баярлалаа. Натруугүрэ дирэчтэй. Чартагаа хотын гудмар зугаалаад хамтаа селфи хийж зураг авахуулаад хамрын анхны борон хамтаа нори хамгийн дуулан үдэш хамтаа мори чи бидний хүлээсэн хавар ирлээ чиний хэд улаан хүмүүс хамтран ажиллагч би брэнд. За явсаар байгаад хөмсгөл аймгийнхаа хүүхдийн орчинд орж ирээд байна. За ташаахтайгаа уулзлаа. Тэгээд дэгэтэрийг баг бахаас л яг хүүхдийн төлөө ажилладаг байсан. Одоо хүүхдийн төлөө байгуулах ахлаад ажиллаж байгаа юм байна. За ташаах манд төлөө уулзах гэж байна. Өнөөдөр тоонд 21 төслийн баг хөмсгөл аймаг төрүүлсэн ирсэнд хөмсгөл аймгийн гэр бүлөөх залуучдын өсөлийн газрын хамт олон их таата хүлээж авч байна. Тэгээд энэ төслийн баг дотор манай хөмсгөл аймгаас одоо төрж гарсан урлаг соёлын одууд энэ одоо сайхан залуучууд дүүнер маань явж байгаад баяртай байна. Тэгээ одоо хүүхэд байхасаа л та бүхэн маань хүүхдийн байгууллагынхаа үйл ажиллагаагаар ингээд дамжаад за нөгөө яргуу наадамд оролцохоос ахуулаад ингээд авьяасаа нээж илрүүлээл өнөөдрийг хүртэл ингээд хөгжүүлээ тэ мэрэгжлийн төвчөнд ингээд очисон байгаа бид нар бол баяртай байгаа. Тэгээ төсгөл аймгийн гэр бүл өх залуучдын хөгжлийн газрын хамт олон бол 31 үйл ажиллагаа явуулж байна. За одоо та бүхэн сая шиди орон төслийн одоо баг бүрэлдэхүүнтэй бас уулзлаа. Дэрэгдээ энэ шиди орноос сүндэрлүүлчих юм бол хүүхдийн хөгжлийг дэмжих үүсгэхийг бас хүрээ одоо хүртээмжийн бүр ингээ нэмэгдүүлээд ингээ хамтран ажиллахаар ингээ ажиллаж байна. Ингээ та бүхэнтэй өнөөдөр бас уулзч байгаа баяртай байна. За бүгэн бас их баяртай. За тийм халинайтай ярьчихсан яг хүүхдийн 108 гэдэг утсыг бас орондоо яар түгэн дэлгэрүүлж сурталчилж нэгдүгээр хүүхдүүдгээ бүжгийн челленжийг хийгээ явж байгаа. Энэ маш үр дүнтэй явагдаж байгаа. Өнөөдөр бас 9 дахь аймаг
аймгийн хөөгтүүдтэй хамтдаа талба дээр бүжиглээд бас сошиал орчинд бүжгийн бичлэг оруулаад ингэ явна. Тэгээ та бүхэнтэй бас хамтарч ажиллаагаа та маш их баяртай байгаа шүү. За. Тэгвэл 108 утсан дээр жигээр дуудлагын тоогоор Өвсгөл аймаг бол нэлээ өндөр. Хамтран ажиллагч гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар. За сайн байцгаана уу? Намаг Нямсамбо гэдгээ. Би Хөвсгөл аймагт Маам гэж солонгос ресторанд ажилладаг. Тонтын баг хамт олон манай ресторан руу үйлчлүүлсэн баярлалаа. Цаашдаа өндөрлөсөн байлгүй гэсэн юм. Хамтран ажиллагч нийслэлийн соёл урлагийн газар. За Монголын хамгийн өндөр одоо хүмүүсийн нэг яалчгүй тооцогдох одоо өндөр гонгор нэртэй хүний хөшөөнд ирсэн байна. Тэгээд одоо би бол яг энүүгээр нь татчихээн. Бараг мортон чицүү байна. Тэгээд Хөвсгөлд энэ хүмүүс амьдрдаг байсан гэсэн. Тэгээд гэрийнхаа тооноор малаа ингээд харчдаг байсан гэж тэгж нутгийнх нь ярьдаг байсан юм билэ. За тэгэл одоогоор баг хэдэн метр юм дэ? Яг сайн бол хэлж мэдгүй байх. Гэтэ миний барамжаагаар бол нэг 3 мурд өгөх байхаа. Нилийн өндөр юм аа. Яг тэгэд энэ хөшөө нь болохоор яг өөрийнх нь өндрөөр хийгдсэн юм хөшөө байна. За тэгэд одоо бүгдээрээ Хөвсгөлийн музей руу хамтдаа орцгоё. За энэ манай Хөвсгөл аймгийн газрын зураг тий. За манай Хөвсгөл аймаг хойд талаар Орсын албаны улстай, баруун талаараа Завхангур талаараа Арханга, зүүн талаараа Булгантай хэлэлдэг 23 сум нэг тосгонт одоо ханх тосгон гэж яВДэг. За мөн 130 мянган гаруй хүн амтай голлог 6 ястантай цаатан өрөөгөө бүрээд хал хотхоо дарахт гэсэн голлог 6 ястантай. За ингээд сумдуудыг цэнхэр гэрлэлээр тэмдэглэсэн байна. Шар гэрлэлээр одоо бид нэрийг амьдарч байгаа мөрөн сум маань үүд харагдаж байна. За ингээд Хөвсгөл аймгийн гонцлох гол зөвлүүдийг энэ зургаар харуулж байна. За ингээд мөн одоо энэ Хордос сардаг гэж нурын хоёр талд нь хоёр том хотгор байдаг юм байна. За нэгэнд нь болохоор Хөвсгөл нуур, нэгэнд нь 300 нойрын тогтцоо дарахтын хотгор гэж маш гоё үзэсгэлэнт газар маань юм хэсэгт харагдаж байна. За мөрөнгөөсөө 252 км яваа цагаан нуур орчин. Цагаан нуурсаа цаашаа баруун зүүн тайгатай цаатангууд маань цааны бэлтгэл талхан одоо хүртэл амьдарч байна. За мөнх цас ноён оргилуудыг энд одоо 3 өндөр цэгээ энд тэмдэглэж харуулсан байна. 100 гараас 50 зүгийн огтлолц төр дэлхийд төр 4 цаг огтлолцдог. 20 далаа тэнгис таардаг 2 их газарт. А нэг их газар таардаг нь Канадад хурдны зам дээр таардаг учраас тэр 3 цаг дээр очих боломж ахгүй очих боломжтой ганц цаг буюу 50 зүгийн огтлолцол манай Хөвсгөл аймгийн Алаг Эрдэнэ сумын Эрдэнэ хайргын гэдгийг үрд байдаг юм байна. За ингээд ер нь товчхон до юм их хөвсгөл аймаг. За. Ерөнхий ивент тэтгэгч Ice Mark. Миний үрдүм нь хавж байгаа гоо. Миний үрдүм нь хавж байгаа гоо. Харч мишэн өглөө бүр шин мэдрэмжүүд дүүрэн өдөр жин тэр мэдрэмжээ түлэн шин сотын юм бүхэн сэтгэлд минь тодлуулдэн өдрөг байц ог хүчилгийг хүсэн урд хүсдэг бүхэд жилтийг хүсэй өдгөр Ерөнхий ивент тэтгэгч Ice Mark. Зогтаа чадахгүй бидний дотор ашиг бидрэмжээс нүчин ногт хутлаа хэлхий хүсгүй болохоор бодлоо энэ ч ихээ. Ногтар чадахгүй чамайг хүсэж байгаа хэлмжээ тийм болохоор хамстай бүгдийг мэдрээд амстай мүчүүдийг миний чинь. Би чамтай Baby, they care.
өдрөн ажиллагч UB Hero. Гэрэмэд бүтэрэ. Шоу маань яг эхлээд явж байна. За одоо ингээд яг тайзан дээр манай таамтын артист таадар гараад хүмүүсийг ориолуулад байж байна. За одоо ингээд ивэнт идэгч байгуулгынхаа гарын бэлгүүдийг гардаг цаг байна. Тэгээд тийш яваад бүтэрэ хүмүүсээс хөвгөлтэй асуулт асуучаа. Гацгаа. Таан 21-21 гэдэг төслөөр бид 21 аймагт 21 контент бэлгэж явж байгаа. Тэр контентын дондаа нэг сонирхолтой асуултыг асуугаад ивент хийж байгаа гарыг бэлгийг өхийн. За тэгээд өөрийнхөө нэрийг танилцуулаач. Наа нэм очр гэдэг ховороо ажил хэрэгэлдэг юм байна. Хөвсгөлөх үү? Хөвсгөлийн хонго. За нэг асуулт асууя. За Тонти продюсерыг бүтэн нэрийг мэдэх үү? Тонти продюсер юм байна. Дэги юм уу? За төглөө. Дэги. Аа хин гэдэг үлээ. Дэги мөн үү? Мөн. Дэги юу мэдэх үү? Мэд нь манай аймаг яг штэ. Тийм үү? Тий. Урд нь Блэк Бенз гэ манай аймагын амтлагтай байсан. Тийм үү? Тэмдэс нь мэднэ. Аха. За, Black Band дуулдаг байсан гэж шүү. За, за. Дэгийн нэрийг дэлгэр мөрөн гэдэг. Аа. За, тэгээд баярлалаа. Өнөөдрийн тоглолтын сэтгэлээ саваалцаа. Өндөр байна, гоё байна. Цаг агаарч гоё таарсан, гоё байна. За, тэгээд манай контентийг ивент хийж байгаа Baltica гэдэг гоё брэнд байна. Baltica брэндийн гарын бэлгийг өгөө. За. За. Гоё өрөнгө өнгөрөөгөө орой. За баярлаа. Аялын тоглолтод намч төсөө. Маш их баярлаа. За, нэг асуулт асууя. За, Тонти артистуудаас хамгийн царайлаг нь юм бэ? Таандар. Таандар уу? Яг одоо дуулж байгаа юу? За, за, ер нь таандрыг юу гэдгээр ер нь крашлах юм аа хүмүүс те. За, өнөөдөр арга хэмжээний талаар сэтгэлээ хаваалцаач. Бай болч штэ ерөөхдөө. Чи тэгээд ууса хөсгөлөх тэгээд энэ чинь ингээд дээгээ бас хөсгөлөх манай уух. Тэгээд ингээд ийм гоё юм тохон байгуулж байгаа. Ойр тийм болсноо ер нь. Болоогүй штэ ковидын өмнө л нэг юм талууд шавал. Тэгээ ер нь эрэ болох юм бол андаа ингээд үн төлбөртөө тий тэгж болдог. Энэ удаагийн шавууд яг ингээд бүх нийтэд бүтээмжтэй талбай дээр үн төлбөргөө болж байгаагаараа онцлог бас. За тэгээ маш их баярлалаа. Та хоёрт манай ивент идэгч гарын бэлэг гардуулах гэсэн. За оройг сайхан өнгөрөөцгээрэй. За тэгээд нэг асуулт асууя. За Тонти сонсдог дуртай артист хэн бэ? Өөрийн чинь. За хин эк явж байгаа юм шиг. Эк ах. За. За тэний өвзи. Өвзи тэ. За тэгвэл дуунуудын нэг дуунаас нь айж өгөөч. За би их л өгөх үү. За. Холсонч биби нэби. Хаса. Сайн мэдгүй нэ. Яаж? Яаж дарамтлах вэ? Яаж? Дуудах вэ? Амьдрыг чамтай хамтуулсаар байна. А манай Baltica гэд манай төслийг ивентт хийж байгаа. За тэгээ энэ Baltica брендийн арын бэлгийг байна. За баярлалаа. Тэгээ орой сайхан өнгөрүүлээрээ. Хамтран ажиллагч Өвгийн тусламжийн утас 108. Хажибгэр байгаа байдал алхаг ишгэн цэнцгэр хэрэгдэж байгаа зүйл хэтэр чиг үтгэр хийж байгаа нь ярьж байгаа Рэд залуусан зэгзэр хүүхнүүдэн сэмбэр зарим нэг нь хэлбэр юр ихэд өхэнцэр их ихтэ сая гарам утасныхан түлгэр ингэсгэл байж байна нэн амдэр сэр
асуулт байлгүй бидний баймд нь байна уу ах нарын сайн сайн хийчээд ногч байна уу үдэг бүрүүд энэ завар гэж дууддаг байлгүй үнэндээ бидний уяр дамжихгүй бийсэн удаг ундаа пепси зүүн минь ногон эпси утаа тууштай хийсэн ин тацан дэрсэн хаяа битгий хэлж үн хэйн гэсэн харин хамтаж шаж гнот нь мистер дэр Миний сэтгэл санаа дээр үхсүүтэй цайтай цөөн Ханч тав дух хэрэгтэй Асан хавхаар цэнэр гэнэ Юрн амдрых үргэлж сайхан Үхцэг шэдэ жордан бойдан Юмч санаа зовүхгүй Байгаан байгаан чэнэр гэнэ Гэнг үхэр хон жилдэн гүй сайн о Үргэлж нь хорцаацаж ом олзулж айн о Чимби ядан байрлэ амрита нэри You and brothers хамуды чин би тиви Хүшдэг улдамжаара явда нохош тэндэг болжи Хэр барги юм иглав то хош бүр болжи Чимби осло до гурм нэпи басэн пүч Хом болчо сухч этэр идэн татан түч Хайрс бэши кэрэлж Исвид үзи яд гэдэг Дүч хүрсэн гэр гэдэг Дүр одарсан гад гэдэг Икиш нүхтэй шаг гэдэг Тоглоом бол мат гэдэг Осло юм онголхан бол утлаара фуа гэдэг Зарлах хэдэг би тимээс авлах хэрэгтэй Хая нэг хүн суртан дайлах хэрэгтэй Чанар цухуу хойлог хэрэгтэй You and brother Эндэр салах хэрэгтэй Миний сэдхий санаа тайван Үхлэс үүдэй цайтай цөөрм Ханч тавдух хэрэгтэй Асан хавхаар цэнэр гэнэ Юрн амдрых үргэлж сайхан Үхцэг шэдэ жорд